Ариминд үдэгштэй хөдөж хүрэхэд бэлэн болсон байна. Хөдчиг хүрэхээр анд болон маяа ажиллаж байна. Тэгэхээр 10 минутын дараа 7-р мэдээллийн хөтөлбөр эхлэж байгаа. Тэгэхээр тэр болтол үдэгчд та бүхэн зориулаад дэлхийд дахинд болж байгаа сонирхолтой олон мэдээллүүдийг бол бэлтлээ. За эхний мэдээлэл бол хүн төрөлхтөн анх удаа сансарт ниссэн ийм түүхэн өдөр бол яг өнөөдөр тохиож байгаа юм байна. Тэгэхээр 1961 оны 4-р сарын энэ өдөр бол одоо түүхэнд анх удаага сансарт ниссэн ийм үйл явдал бол болж исэн. Тэгэхээр сансарт ниссэн дэлхийн анхны хүн бол зөвлөлт холбоот улсын иргэн, сансрын нисгэгч та Юри Гагарин юм. За тэрээр бол энэ өдөр Восток 3KA2 буюу за бидний сайн мэдхээр бол Восток 1 гэж алдарсан хөлгөөр дэлхийн татах хүчнээс гарч за сансарт 1 цаг 50 минут орчим байсан бөгөөд за дэлхийг яг нэг бүтэн тойрсон гэж байгаа. Тэр нислэгийн үеэр бол Гагарин өөрийгөө Захамдаас хушууч болон цол агсан тухайгаа бол ТАСС агентлогийн мэдээнээс сонссон гэдэг. Тэгэхээр тухайн үед бол одоо Гагариныг амьд эргэж ирэхгүй байхаа гэж одоо засгийн газрын холбогдох албан тушаалтнууд бол таамаглаж ийхүү одоо цолыг нь бол ахиулж исэн учиртай байна. Тэгэхээр яагаад гэвэл одоо Восток хөлөг бол одоо агаар мандал буцаж ороод за 7000 метрийн өндрөөс нисгэгчээ суудлаас нь гаргаад за шүхрээр буулгах гэсэн ийм аюултай ийм зарчмуудаа байсан гэж байна. Тэгэхээр энэ өдөр бол та яалцгүй түүхэн тэмдэглэх ийм чухал өдөр болж байгаа. Аа. Тийм байна. Түүхэн өдөр тохиож байгаа юм байна. Тэгвэл бас нэг өөр өдөр өнөөдөр тохиож байгаа юм байна. За энэ бол олон улсын ягаан өнгийн өдөр. За тэгэхээр энэ өдөр ямар ч ач холбогдолгүй юм шиг сонсогдож байгаа боловч энэ өдөр бол маш утга учиртай өдөр юм байна. Тэгэхээр энэ өдрийн талаар товчхон мэдээлэх болцъё. За 2007 онд Канадын Nova Scotia Можид ахлах сургуулийн хоёр сурагч ижил хүүстэн сурагчийг ягаан цамц өмснөөсөө болж дээрлэхүүлж байгааг харж байсан юм байна. Тэгээд тэр хоёр сурагч иймэрхүү дээрлэхэлтийг таслан зогсоох урьдчилсан сэргийлэхийг бол хүссэн. За тэгэнгүүт бүтээлч сэтгэлгээгээр энэ хоёр сурагч бол ягаан цамц худалдаж авч өөртөө өмсгөр шийджээ. Үүгээр зогсохгүй хэдэн хоногийн дараа тэд сургуулийнхаа бараг бүх хүмүүсийг энэ дээрлэхэлтийн эсрэг ив найрамдалтай хамт зогсгийг уриалan бүгдэнд нь ягаан өнгийн хувцас өмсгийг өмсүүлсэн түүхтэй юм байна. Тэгээд тэр цагаас хойш олон улсын ягаан өнгийн өдөр болж тогтсон. Тэгээд өөрөөр хэлэх юм бол ялгаатай байдлыг хүлэн зөвшөөрөх тэгээд үетингийн дээрлэхэлтийн эсрэг урьдчилсан сэргийлэх өдөр болж байгаа юм байна. Тэгэхээр ялгаатай байдлыг хүлэн тиймээ зөвшөөрөх тийм уриалгатай юм өдөр бас тохиож байгаа юм байна. За дараагийн мэдээллийг үзэгчтэй хүргэе. За энэ бол Монгол хүний цаг ашиглалтай холбоотой юм нэгэн судалгааг үзэгчтэй хүргэе. За ер нь Монгол хүн хэрэг цаг ашигладаг вэ тий? Тэгэхээр үндсэн статистикийн хорооноос бол 4 жилдээ нэг удаа энэ хүү судалгааг бол хийдэм байх. За хамгийн сүүлд 2019 онд бол энэ хүү судалгааг бол хийж исэн юм байна. За тэгэхээр одоо энэ жил бол 5 дахь удаагаа энэ хүү судалгааг хийхээр зохион байгуулж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ жилийн энэ удаагийн судалгаанд бол 23,000 гаруй өрхийг бол хамруулахаар бэлдэж байгаа юм байна. Тэгэхээр энэ хүү цаг ашиглалтын судалгааны одоо гол зорилго ач холбогдлох юм бол тийм ээ. Одоо өрхийн гişүүдийн хөлсгүй хөдлөмөр зарцуулж байгаа цагийг нь тодорхойлох гэж байна. А дээрэс нь одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо хөдөлмөрийн оролцооны тэгш бус байдлыг а дээрэс нь хүн ам цаг зарцуулалтын ерөнхийдөө энэ дүр зургийг нь гаргаж ирэх юм зоригтой юм байна. Тэгэхээр хамгийн сүүлд буюу одоо 2019 онд хийгдсэн цаг ашиглалтын судалгааны зарим сонирхолтой статистикийг үзэж та бүхэн графикаар харж байгаа бах. За тэгэхээр Монгол хүн нэг өдөрт унтчаар 9 цаг 12 минутыг унтахад 3 цаг 23 минутыг хөдөлмөр эрхлэхэд 2 цаг 35 минутыг гэрийн ажил хийхэд за 2 цаг 1 минутыг бол мэдээллийн хэрэгсэл ашиглахад за ердөө 6 минутыг бол одоо спортоор хичээлэхэд тус зарцуулт юм байна. Тэгэхээр энэ хүү судалгааны үр дүнд бол монголчууд энэ тийм ээ ихэнх одоо цаг зарцуултыг унтахад гэж унтах зарцуулдаг. Дээрээс нь одоо маш бага цагийг одоо хөдөлмөр эрхлэхэд бол зарцуулдаг гэж судлаачид бол үзэж байгаа юм. За тэгвэл ажил эрхлэлтийн талаар бас холбоотой бас өөр мэдээлэл байна. За ажлын 4 өдөртөө болох бол сүүлийн үед бол амар тренд болоод байгаа шүү дээ. За тэгвэл хамгийн сүүлийн үеийн гаргасан шин судалгаанд дурдсанаар бол 3 хүн дутмын нэг нь одоо ажлын 4 өдөртөө болохын тулд ажилласаа гарахад ч бэлэн байна гэсэн судалгааны үр дүн гарсан байна. За Monster гих дэлхийн ажил эрхлэлтийн шийдлийн компани зүгээс ажилчдын дунд явуулсан судалгаагаар ажилчдын 61% нь бол уламжлалт 5 өдрөөс илүүтэйгээр ажлын 4 өдөртөө болохыг бол илүүдсэн байгаа. Вики Салами гих одоо карьер шинжээчдийн хэлж байгаагаар энэ бол маш сонирхолтой дата мэдээлэл. Яагаад гэвэл цар тахлын дараах үе болон инфляцтай холбогдуулан ажилчдын цомогтгол бол явагдаад байгаа шүү дээ. Тэгвэл хэдийч ажилтнууд бол ажлаа алдчихгүй гэж айхгүй харин ч одоо уян хатан ажлын цагийг хүсэж удирдлагтай шаардлага тавьж эхэлсэн байна. За нэмж дуртахад бол судалгаанд хамрагдсан тал хувь нь
ажилчдын 7 хоногийг бонусоор илүү бүтээмжтэй байх болно гэж хариулсан бол 10% нь ажлын 4 өдөртөө болвол цалин хасагдсан ч зүгээрээ гэж хэлж байгаа юм. За тэгэхээр ер нь бол олон жилийн турш бол одоо энэ ажлын 4 өдөртөө болно гэдэг бол хэзээ ч бүтэхгүй зүйл гэж бид төсөөлдөг байсан бол за одоо дэлхийд дахин хийж байгаа энэ туршилтууд одоо бол компаниуд бол харуулж байгаа энэхүү туршилтуудыг тийм ээ. Дээрээс нь одоо энэ яг ажлын одоо Их Британий 6 сарын хугацаанд хийсэн энэхүү туршилтаар болохоор за нийтдээ судалгаанд оролцсон оролцогчдын буюу ажлын 4 өдөртөө байсан ажилчид бол илүү үр бүтээлтэй одоо бүтэмж өндөр байсан гэж байгаа. А нөгөө талаас одоо компанид бол ашиг орлого өндөр байсан. Яг тэгвэл ажилчид өөрсдөө одоо бүтэмж өндөр байсан учраас. Тэгэхээр компани зүгээс тэр ажилчдын зүгээс тэр аль аль нь да одоо бүтэмж өндөр ашиг орлого өндөр байсан гэж байгаа. За тэгвэл Америкийн нэгдсэн улсын хууль тогтоогчид 4 ажлын өдөртөө болохын хуулийн төслийг бол өргөн барьж эхэлсэн байна. За жишээ нь Америкийн нэгдсэн улсын Мэриленд мужид хууль тогтоогчид 1 сард өргөн барьсан шинэ хуулийн төсөлд бол ажилчдын цалин тэтгэмжийг бууруулахгүйгээр 4 удаа ажлын өдөртөө болохыг бол тулгасан байна. Тусгасан байна. Харин Америкийн нэгдсэн улсын холбооны төвшөнд бол Калифорнийн конгрессийн гишүүн Марк Таконогийн конгресс бол 32 цагийн ажлын тухай бол хуулаар танилцуулсан. За хэрвээ энэ хууль одоо батлагдах юм бол стандарт 40 цагийг бол 32 цагаар хасаж харин одоо үлдсэн цагийг бол илүү цаг гэж тооцоорулж байгаа юм байна. За тэгэхээр дараагийн мэдээллийг бас үзэгчтэй өргөе. За энэ бол ундаг дугуй сонирхчдод бол маш таатай тийм мэдээлэл байгаа. За тэгэхээр энэ 4-р сарын 15-ны буюу энэ бям гарагт одоо дугуйтай годамж одоо ийм төслийн хүрээнд за ундаг дугуун хэрэглээг сурталчилсан ийм өдрөл анхны одоо Монголд улсад одоо анхны өдрөлгийг их дэлгүүрийн уртлын бидлсийн талбайд бол зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэхүү өдрөлгт бол дугуйтай холбоотой үйл ажиллагаа эрхэлдэг байгууллага, клуб, баг тамирчид, за сонирхчид болон одоо бусад байгууллагуудыг оролцуулах ийм зорилготой байна. Тэгэхээр энэхүү өдрөлгөөр бол одоо дугуун дэлгүүрүүдийн худалдаа, засвар үйлчилгээ, за дугуун түрээсийн үйлчилгээ, за дугуун сонирхчдын чөлөөт худалдаа, тэгээ дугуугаа хоорондоо солилцож бас болно гэж байна. Тэр бүх насны болон хүүхдийн дугуун уралдаан бас болно. Дээрээс нь ахмадын зөвлөлөөс анхан шатны дугуун сургалт зөвлөгөө хүртэл болж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Монголын дугуун холбооноос бол энэхүү өдрөлгийг бол зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ бэм гарагт бол дугуун сонирхчдод маш таатай тийм өдөр болох гэж байна. За тэгвэл дугуугаа янзлая да тийм ээ. За миний дараагийн мэдээлэл бол маш сонирхолтой. За дэлхийн тахинд бол байгууллагуудын CEO машингийн одоо энгийн ажилчны ажиллаар туршилтууд хийж эхэлсэн байна. За амжилттай явж байгаа бизнесийн нууц бол хэрэгслийн сэтгэл ханамж болон ажилчтай ойлгодог тэдний өнцгөө аливаа гарч чаддаг удирдлагатай тогтдог шүү дээ. Тэгвэл Starbucks-ийн гүйцэтгэх цахил ажлаа хүлээн авахаас өмнө сарда нэг удаа хагас ажиллаар баристагаар ажиллахаар зарласан. Мөн 6 сарын хугацаанд баристагийн сургалтанд сууж сертификат ч гэсэн авсан байна. Тэрээр компанийн асуудлыг CEO-гийн судал дээрээс биш ажилчлалынхаа өнцгөөс олж харыг хүссэн төдийгүй ажилчин болон хэрэгслийн юу хүсэж байгааг бол ойлгох, илүү сайн шийдвэр гаргахад бол нөлөөлнө гэж үзсэн. Харин Uber-ийн гүйцэтгэх захирал бол хуурамч нэрээр энгийн жолооч болж ажиллаж байгаа юм байна. Тэгээд цаг тахлын үеэс хойш бол Uber компани жолоочдын дутагдлалд ороод ирсэн. За тэгвэл энэ нь бол одоо захирлын зүгээс бол ажилчтай ингээд тулгамж байгаа асуудлуудыг бол ингээд өөрийн биеэр мэдэрж байгаа юм шинжилэл гаргахад бол нөлөөлж байгаа гэсэн үг. Тэгэхээр дэлхийд дахинд бол CEO-нор бол бас маш их өөрчлөлт хийж байна тийм ээ. За, бүтэцтэй хамт байсан та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлээд 7-р мэдээллийн хөтөлбөр хөтлөвч зэрэг.